Цана ээжээрээс угтаа тамаарал за өнөөдрийн бичлэгээ би та бүхэндээ онлайн дээр одоо интернетээс авч болох одоо үнэгүй GMAT-ийн сорсуудын тухай одоо мэдээллийг хүргэх гэж байна. За тэгэхээр яг сорсуудыг бол би яг өөр дээрээ хэрэгжилж ийсэн. Тэгээд хамгийн гол миний хувьд илүү үр дүнтэй байсан учраас та бүхэндээ бас хуваалцахаар шийдлээ. За тэгээд интернетээр бол маш олон GMAT одоо мэдээж хэрэг сургалтууд олон зүйлсүүд бол байгаа. Тэрэн дундаас та яг алийг хэрэглэхээ сайн мэдгүй байгаа бол за яг дараах яг сорсууд дээр та үндсэндээ ажиллаад явхад таны хувьд шалгалтандаа бэлгэхэд хангалттай одоо мэдээлэл болон source болж өгч чадна гэж бол үзэж байна. За тэгээд хамгийн ихнийх нь бол gmatclub.com байгаа. За gmat club бол одоо gmat өгч байгаа хүн бүрийн заавал орж үзэх хэрэгтэй одоо вебсайт байгаа. За Google гэх юм бол угаасаа хамгийн түрүүнд гарч ирэх одоо gmat-ийн source байгаа. За энэ одоо вебсайт маань танд одоо free study plan тэр шалгалтандаа бэлдэх тийм таны темплейтүүд өгнө, зөвлөгөөнүүдийг, типсүүдийг, маш олон тийм тактикуудын мэдээллүүдийг бас өгнө. Бас давхар энэ одоо вебсайтаараа та бас өөрөө сургалтын худалдаж авч болно. За миний хувьд бол эдгээр сургалтыг худалдаж аваагүй, гэхдээ үнэгүй сорсуудыг ашигласан эдний планыг ерөнхийдөө дагаж ашигласан. За тэгээд бас нэг давуу тал нь гэх юм бол ерөнхийдөө одоо GMAT-ийн одоо тийм том текст бүкүүд бол байгаа. Тэгээд бэлдэх номнууд бол байгаа. Тэр номнуудаас одоо ингээд асуултныхаа хариултыг та олж чадахгүй бол магадгүй ингээд асуултны зөв хариулсан буруу хариулсан мэдгүй байгаа тохиолдолд ерөнхийдөө тэр practice test-ний бүх асуултуудыг та GMAT Club-ээс одоо ингээд хариултыг нь олж болдог. Тэр дотор ингээд олон хүмүүс өөрийн ямар тактикаар ямар одоо стратегиар энэ асуултанд хариулсан, ямар стратегиар энэ секшнийг давсан тухай бүх өөрхөн түүхүүдийг бичсэн байдаг учраас тэнд бол хангалттай маш тийм үнэтэй source өгч болж чадна гэж бол найдаж байна. За хоёр дахь нь болохоор Magoosh гэдэг байгаа. За Magoosh бол бас зөвхөн GMAT-ийн хол биш, бас IELTS, TOEFL бэлтгэж байгаа хүмүүс гэсэн бас энэ вебсайт болон аппликейшнийг татаж авч болно. За мэдээж хэрэг нэг хэсэг нь үнэгүй, би бол зөвхөн үнэгүй сорсуудыг хэрэглэсэн. Гэсэн хэдий ч үнэгүй сорсууд нь бол миний хувьд хангалттай их одоо тусгaalж чадсан. За энэ вебсайтнаас би яг ямар юуг нь ашигласан бэ гэхээр би тэр аппуудыг бол татсан. Одоо Magoosh-ийн verbal, GMAT verbal, GMAT quantitative, sentence correction section гэдэг бүх ингээд section болгонд ингээд application ингээд гаргаад өгчихсөн. Тэд нар маань өөрөө ингээд асуултаар ингээд flashcard хийчихсэн байсан. Миний хувьд маш тийм тусалж чадсан. Яа тэгэхээр би ингээд автобусанд явж байхдаа ч юм уу нэг ч гэсэн асуулт хариулаад тэнгуүдээ асуултынхаа одоо яагаад зөв хариулт нь яагаад энэ хариултууд нь буруу юм гэдгийг бас ингээд тайлбарлаж өгсөн тийм sectionтэй байсан учраас тэр маань буцаагаад ямар асуултанд хэрхэн хариулах тухай юу гэдэг айгүй их тус болж өгч чадсан. За гурав дахь нь болохоор би GMAT Prep by Ready4 гэдэг аппликейшн байсан. За бас энэ аппликейшнээр бас яг Magoosh-тай адилхан ерөнхийдөө ингээд flashcard маягаар ашигласан. За тэгээд дээрээс нь бас олон төрлийн тийм стратеги болон типсүүдийг бол гаргаж өгсөн. Энэ маань бол яг Magoosh Prep Ready4 энэ хоёр бол ерөнхийдөө basically almost same яг л адилхан тактаар явсан. Гэхдээ ерөнхийдөө Ready4 маш олон бас нэг тийм зарим нэг асуултуудын хувьд одоо илүү нэг тийм системчилсан байсан учраас энэ маань надад илүү их таалагдчихсан. За дөрөвт нь болохоор мэдээж хэрэг YouTube байгаа. YouTube бол та бүхэнд маш том source болж чадна гэж бодож байна. Зөвхөн одоо GMAT-аас гадна IELTS, TOEFL бэлтгэж байгаа хүмүүс гэсэн YouTube дээрх олон зүйлсүүдийг бас ингээд сайн сураад олон хүмүүсийн тэр нэг типсүүдийг ингээд харах боломжтой шүү. Тэгээд тэрэн дотроос миний хувьд яг ингээд GMAT-ийг ашиглаж энэ хоёр сувг байгаа. За энэ хоёр сувгаар та бүхэн бас зочлоод үзээрэй. За тэр тусмаа энэ Lingua Marina-гийн энэ сувг бол надад бол үнэхээр таалагдсан. Энэ хүний бас нэг олон энэ Marina-гийн олон сувгууд бол байдаг. Silicon Valley, тэгээд Lingua Marina өөр бас нэг 2-3 сувг бол байгаа. Тэднэрээ ч гэсэн та англи хэл сурах гэж байгаа хүмүүс бас их хэрэгтэй. Тэгээд GMAT-ийнхаа бэлдсэн бас өөр хүн түүхээс болсон надад бас айгүй их тус болж чадсан. Тэгээд магадгүй та энийг бичлэг хангалттай биш бол эдгээр сувгууд руу ороод бас өөрийнхөө статик планыг болон илүү дэлгэрэнгүй стратегийн талаар бүр олон мэдээлүүд авах боломжтой шүү. Та бүхэн YouTube-ийг үнэхээр сайн ашиглаарай гэж хэлмээрээ. Тавх нь болохоор би та бүхэндээ нэг өөрхөн зүгээс GMAT-ийг бэлтгэж байгаа хүн болоход бас өөрхөн зүгээс нэг giveaway заалаа гэж бодож байна.